зохицох, иргэдэд үйлчлэх шат дамжлагыг багасгах зорилготой e-service цахим системд нээлттэй хэлээ. Энэхүү систем бий болсноор иргэд төрийн үйлчлэгээний байгууллагад бичлэн очихгүйгээр мэдээлэл авах, хүсэлт өргөдөл гаргах, шийдвэрлэлтийн явцад нь хяналт тавих боломж үүдэж байна. Ингэснээр төр захиргааны байгууллагын үйлчилгээ авах гэж дараалал зогсох шаардлагагүй болохоос гадна төрийн албан хаагчдын хүн суртал арилж, иргэдийн цаг хугацааг хэмнэх юм. Мэдээллийн технологийн хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт програмыг нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудын үйл ажиллагаанд нэвтрүүлжээ. Ингэснээр төрийн үйлчилгээ иргэдэд түргэн шуурхай хүрэх бөгөөд үйлчилгээний ажилтан алба хаагчид дотоод үйл ажиллагааны мэдээллийг хоорондоо солилцох урсгал бий болж байна. Иргэд нэг мэдээлэл үйлчилгээ авах гэж 10-р байгууллагын үүдээр ордог байсан бол одоо ухаалаг гар утас, компьютер ашиглан альч цэгээс нутгийн захиргааны байгууллагын мэдээлэл үйлчилгээг авах боломж бүрдэж байна. Энэхүү технологи нэвтрснээр үйлчилгээний байгууллагын хүнд суртал арилахаас гадна авилгын эсрэг хамгийн том алхам болно гэдгийг албаныхан онцолж байна. Төрийн үйлчилгээний хүнд суртал арилахаас гадна нөгөө бидний яриад байгаа авилгын хэл авахул гэдэг юм бас багсгах үгүй хийхэд энэ бол хамгийн том алхам болж байгаа. Мэдээж энийг бүх байгууллагуудад бүх хүн хэрэглэж сурахад бол хэвшил одоо цаг хугацаа хэрэгтэй. Богино хугацаанд байгууллагуудын ажилтан албан хаагчдын хамгийн түрүүнд сургаад дараа нь иргэд орсон суугчид энэ мэдээллийг өөрсдөө одоо өөрийнх нь өгсөн өргөдөл гомдол хин дээр хизээ очисон байна. Одоо хаана явж байна, ямар процесстэй явж байгаа нь мэдэг одоо шийдэгч нь үгүй юу гэдгийг хүртэл хараад тэрийг албан тушаалтан дээр шинэ амар сайхан гэдэг хүн дээр өргөдөл өгсөн бол би шийдэгүү бол миний одоо тэр ажлыг дүгнэдэг улаанаар гарддаг юм уу, цинхрээр өгөхөр гарддаг юм уу, шийдсэн болов шийдсэн, шийдэг болов шийдэггүй, тэр үнтэй шууд одоо зүгээр нэг амар сургаар ховживийн байдлаар хариуцлага ярддаг биш, яг ажлынх нь гүйцэтгэлээр дүгнэлж хариуцлага тооцдог, ажлын гүйцэтгэлийн одоо шалгадаг. Тэгээд тэр хэмжээгээр ажлын бүтээмж өндөр байх, асар их цаг хэмнэн. Тэгээд энэ хэлбэрээр ингээд явах юм бол иргэд одоо нэг газар очиж нэг цагийн үйлчлэгээний төвдөрч очиж одоо асуудал яриад байх шаардлагагүйгээр байгаа газраас өөрийнхөө одоо компьютер гар утсаар дамжаад хинд ямар одоо өргөдөл гомдол ямар асуудал дэвшүүлж байгаа нэрийг өгчөөд эргээд тэрийг хянах. Тэгээд буцаад одоо хариугийн тэрийгээр нь авах, хин дээр ямар байдлаар шийдэгч байгаа шийдэхгүй гэдэг хянах гэх мэт ийм бүрэн нээлттэй дэвшилтэд тэгээд ил тод ийм системийг нэвтрүүлж байгаараа бол их чухал ач холбогдлоо. Энд бол нийтдээ нийслэлийн төр захиргааны байгууллагын нийт 14-5 мянган ажилтан албан хаагчд энэ системийг ашиглана. Тэгээд цаашаа иргэн бүрт хүрэх юм бол бүх одоо үйл ажиллагаа бидний үсэд өгдөг нөгөө хүн суртал гэдэг юм байхгүй бол нийлдтэй одоо болох юм боломж нь бүрдэж байгаа юм байна. Нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудаас 500 орчим нэр төрлийн үйлчилгээг иргэдэд үзүүлдэг. Үүнээс энэ онд 5 байгууллагын 47 үйлчилгээг цахим хэлбэрт шилжүүлсэн байна. Иргэд цахим системээр өөрийнх нь өгсөн өргөдөл ямар албан тушаалтанд очсон, ямар үйл ажиллагаа болж хэрхэн шийдэж байгааг харах боломжтой бөгөөд үйлчилсэн албан тушаалтныг дүгнэж үнэлгээ өгөх юм. Энэхүү системийг иргэд ашиглахдаа e-service цэг, Улаанбаатар цэг имэн гэсэн цахим хаягаар хандах юм байна. Нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төв, Улаанбаатар хотын захирагчийн ажлын алба, нийслэлийн архивын газар, нийслэлийн аялжуулчлалын газар, нийслэлийн байгаль орчны газар, нийслэлийн газрын алба зэрэг байгууллагууд эхний ээлжинд дээрх цахим системд шилжсэн байна. Салбартаа анхдагч United Finance банкус санхүүгийн байгууллага